Намсран банзрагчийн зохиол Сүүлчийн буун дуу 21-р хэсэг. Цэрэг ирчүүдийн царайд шийдмэг зоримог байдал илэрхий ажээ. Даамал цэрэгээ хэдэн хэсэг болгож альбартаатай газар байрлуулв. Нар хөөрч багууд болох төхөж байтал голын урд хөвөнд битүү аваа үүсэж мордын төвөргөн бүгдхэн доолдов. Ардын журамт цэргийнхэн бүгд буугаан ширлэж тэр зүг нүд завчилгүй ширтлээ. Бургасан дундаас 10-ад морьтой хүн гарч ирээд голын хойд эргөөд харж зогсов. Цагаантны голын тэг донд орох үед би дохио өгнө. Тэгэхээр нэгэн зэрэг буудаарай гэж баг цэргийн даамал хэлснийг цэргүүд бие биедээ дамжуулав. Цагаантны голын тэг донд орох үед дохио өгнө. Тэгэхээр зэрэг буудаарай гэж байна. Цагаантны голын тэг донд орох үед дохио өгнө. Тэгэхээр зэрэг буудаарай гэж байна. 10-ад морьтны хойноос олон морьтой улс гарч ирээд бүгд л араалдан зогсож зарим нь гараараа сарвчлан харна. Тэд хоорондоо юм ярилцаж байгаа бололтой тонголцох юм уу? Гараараа дохиж зангана. Зарим нь гол өгсөж уруудан явж гарам хайж байх шиг байна. Тэд гол руу шууд орхоосон айж болгоомжилсан бололтой байв. Үгүй бол ямар нэгэн юм хүлээж байх шиг хойд хөвөөд ширтнэ. Бодвол туршуулж явуулсан 2 хүнээ хүлээж байгаа нь илт боллоо. Гэвч тэд нь үзэгдэхгүй болохоор сэжиглээд байх шиг. Тослоогүй тэрэгний гол чахархан дуулдаж 10-аад өхөр тэрэг голын хөвөнд гарч ирэв. Өндөр зээрдмэр унсан хүн олон морьтны урдуур наас цааш давхиж гол руу оргиж байгаа бололтой гараараа зангана. Морьтонгууд бөөгнөрч байснаа 20-ад морьтон төрүүлж гол руу орлоо. Тэдгээр хүн бөөндөө явсаар голын тэг дундаас өнгөрөв. Отож байгаа цэргүүд ихэд яаран дарга өдөө байн харна. Галлаад гисэн дуу огцом гарахад дэлгэрөөт овоохороо нийлүүлэн анаж байсан хүнээ буутчихв. Тэр хүн ганхан найхснаа морины зөв тал руу сарвалзан усанд цүл хийтэл унлаа. Буундуу дараалан нижигнэж гол гаталж яваа хүмүүс цааш эргэж эрэг рүү ус өсчүүлэн зүтгэв. Эд хитэн хүн мориноосаа салж усан дунж толгойн шавуулзаж гараараа ус самардан орилон бахран үүсэж шархсан морид чарлан зогч. Голын өмнө эргэж байсан хүмүүс модны цагаар далд ороод зэрэг пижигнүүлэн буудаж эхлэв. Дайсан хитэ таамгаар буудаж байвч олон хүн энэ холбон буудах нь осолтой боллоо. Байрын солиод гэсэн даргийнхаа дуунаар журамт цэргүүд голын хөвөө даган тарж альбартаатай газар нуув. Таамгаар буудаж сум гарцдах хэрэггүй гэсэн даргийнхаа тушаалаар журамт цэргүүд буутхан болж алдаар эргэсэд өд харлаа. Гол руу орж исэн 20-д хүнээс цөөн эсэмэнд голын цаана гарч амжжээ. Цагаантнууд учир замбраагүй баахан буудснаа бас болж буундууд цөөрөв. Дайсан ийхүү буутхан болж бараач харагдахгүй болохоор журамт цэргийн ангийн даргад гинэт сэжиг төрж өөр газраар гол гатлах гэж байна хэмээн бодоод гол өксүүлж 2 хүн явуулав. Голын эхэн тахирлаж битүү модоор хүрээлэгдсэн учраас дайсан үзэгдэлгүй гол гатлах боломжтой. Харин адаг руугаа нилээд шулуун тул саахалт хэр газрын бараа харагдах ажээ. Үнэн дээр ч нэг эргээс олон бууны ам ангайсан гол руу зүрхлэн орох тийм тэнэг хүн хаана байх вүлээ. Баяргүн анхандаа хойд эрэгт отож буй цэрэг байгаа гэж бодоогүй байсандаа ингэж гинцснээс биш дайн тулаанд явж шархацсан чон шиг болсон хаширээр билээ. Гол өксөж явсан 2 цэрэг удалгүй амьсгаадан гүйж ирээд цагаан цэрэг тэр дээгүүр гол гаталж байна гэж хэллээ. Баг цэргийн даамал нэг их сандарсангүй. Дэлгэрват Няма 2 10 аваад гол өкс бусд нь эндээ үлдэж байдлыг түр хардсны. Дайсан бас баруунтаагаар гол гаталж магадгүй гэв. Дэлгэрват Няма 2 20 хүнээ дагуулад голын ихөөд гүйлээ. Тэд модон дундуур сүлжин гүйж явтал буу бижигнээд явчих. Бүгд газар хэвтээд харвал гол гаталсан дайсны төрүүч модны чөлөөгөр давхилдан айсвэ. Дэлгэрват хамгийн түрүүчийн хүнийг буутахад морин цориулсноо таварцаглан унлаа. Нөхтөнч ань холбон галлав. Морьтой цагаантнууд сумандөртөж шууд эрсэн дайрхан болоод мориноосоо санд мэд бууцааж модны цаагуур нуугдаад буудаж эхлэв. Дэлгэрват Няма 2-ын 20 цэрэг гүдэн улиасны ард нуугдаад харагдсан бүхнээ мэрэгэн онож байлаа. Цагаантнууд мод таширлан буудах зур нэг модноос нөгөөр өсрөн очиж ойртохыг бодно.
Цагаантнууд өнөөхөө олон дааглан галлахын чирүүсэж алхам алхмаар дөрөв. Тэндээс чухам хичнээн хүн дайрч байгааг мэдэх арга байсангүй. Дэлгэр хотын ойролцоо хэвтээд буудаж байсан нэг цэрэг нь нугдас хийх шиг болоход нүдний булангаар харвал шанаанаас нь цус содрон урсаж байна. Дэлгэр хотын хилэн бадарч шүд зүүн хараалж байгаад гохоон дарахад бараг дэрэгдэн шахам ирсэн цагаантан тэрий буулаа. Цагаантнууд муухай ойрлолтод дайрав. Өөдөөс нь хичнээн буудсан ч тэд уламжсан зэрлэг амьтан шиг чанга хашгичм гуугчиж хол харин гүйцгэв. Нэг хүн муур адил үсрэн тулаад ирэхэд дэлгэр бот босон хараач ууныхаа бөксөр зөхөхдөө хүчиндээ дийлдэн газар сараад унчихв. Тэр хүн хооронд үхэнч гэж бодсонгүй өндих гэтэл дээрээс нэг хүн дараад авахаар огол үсрэн сэгсрэхэд тэр хүн хөлийн доор нь сөхрөн суух шиг болохоор буугараа хүчтэй дэлсэв. Тэгтэл учиргүй их дуу гарч харанхуй та манаран газар дөрвөх шиг болов. Дэлгэр бот учрыг сайн ухаарсангүй буугаан чирээ дургаж гүйх гэтэл хүй дэлгэр батаа буцаад гисэн дуу чихэнд нь хадлаа. Толгой дээгүүр нь хуйлар манарч байсан утаа овоос иргшиж юм харагдахтаа болжээ. Дэлгэр бот эргэж харвал нөхтөн буцаад гүйлдэж байлаа. Тэдний хойноос хэд харайж "Та нар чинь яаж байна?" гэж байдаг тэнхээгээр хашгирвал "Байраа солихгүй бол" гэж нэг хүн хашгираад гараас нь хөдлөн харайжээ. Тэр хоёр гүйсээр хэсэг бүдүүн улаасны дэргэд ирэхэд Нямаач цэцэргээ дагуулan гүйж ирлээ. Тэд улаасны ар өрөөр орж хөөж яваа хідэн хүнийг буудлаа. Нямаа дэлгэр хотын дэргэд мөлхөн ирж "Сандаргалаа шүү. Галт бөмбөг шидээгүй бол муусан цагааныхын нөмрөөд ирсэн шүү" гэлээ. "Чи бөмбөг тесэлсэн юм уу?" гэж дэлгэр бот асуувал "Манай нэг цэрэг шидсэн юм. Бөмбөгний утааг далимдуулж байраа солиё гэж хийдээд чамайг дуудсан юм шүү дээ" гэж Нямаа хэлээд гохоод арлаа. Цагааныхын дөрөв чих шиг дайрсангүй. Холхноос л буудаж байна. Баруунтай олон буундуу нэжинхэн тодхон дуулдлаа. "Баруун талаар бас гол гаталжтэй" гэж Нямаа сэтгэл зовонгүй хэлбэл цагаантнууд дахиад л дайрлаа. "Тогтоож дийлэхгүй дээ" гэж дэлгэр бот буудах зураг хэлв. Хоёр арвтынхан сүм тоолон онож байсан ч цагааныхан олон дэрдэж урах шаан зүтгэлнэ. Тэд алгцсан хүнийхээ дээгүүр харайлж улангасан дайрна. Хоёр арвтынхан бас л ухарлаа. Хэдэн цэрэг алгадаж орхив. Дэлгэр бот Нямаа хоёрын арвт байрын сольж буудалцсаар үдсэн нөхөд дээрэн ирвэл "Цагаантнууд эргэн тойрон бүсэлсэн байна. Юутай ч морд өдөнд өхий" гэж баг цэргийн даамал хэлээд бүгтийн гүйлээ. Цэргүүд эргэн буудаж мордоо нуусан газар гүй. Бас бөөнөрөд дайрч ирсэн дайсан руу галт бөмбөг шидлэнэ. Эргэн тойрон нэжигнэж буй буундуу улмал ойртоод модны зай завсар бүхэнд цагаан цэргүүд бүртэлцэх шиг болов. Журамт цэргийнхэн хэсэг буудаад л мордөөдөө хол харайлна. Мордоо нуусан битүү бургасны дэргэд ирээд дахиад л эсэргүүцэн буудлаа. Цагаантнууд босож суун бууцаар ойртож ирлээ. Баг цэргийн даамал цэргийн харвал нэлээд цөөрсөн байхаар сэтгэл маш их зовж эсэргүүцэн тэмцэлдээд хохирол их амсгана гэдгээ мэдээд мориндоо гэж хангинсан дуугаар хашгирав. Буудаж байсан цэргүүд бургас руу гүйлдэн орж мориндоо яаран мордцгоо. Баг цэргийн дарга мориндоо мордож сэлмээ сугалснаа. Миний хойноос дайраад гэж сүртэй чанга хашгиран моринд авирлаа. Цэргүүд сэлмэн суглаад морио оруулахдаа сэлмээрээ хурайлан даллав. Хэсэг бургаснаас мултартал урдуур намдаад олон цэрэг гүйж харагдана. Журамт цэргийнхэн уухай хашгиран бижигнэлтэн давхихад явган цагаантнууд гүйцэхгүйгээ мэдэж ширүүн галаар үдлээ. Дэлгэр хотын зүүн гарын дохой хаваар халуун оргин янгинах шиг болсон авч сайн ухаарсангүй. Морион оруулахад морин ухсхийн харайж нөхтөн гүйцлээ. Баг цэргийн цөөхөн хүн дайсны бүслэлтийг морины хурдаар шууд дайран гарч анжлаа. Хягт хотын дээгүүр утаа манан суунаглаж хаврын тэр нэгэн өдөр түймэрч чадсан хашаа байшин харлан бараантах нь нэг л зэвэн ажээ. Хотын гудамжаар буу сэлэм агсан морьтой явган цэрэг наашцааш холхиж өлөн шороо босно. Тэдгээр цэрэг ирсийн царай баргар яаруу санд руу яваан илт. Ардын намын журамт цэргийг бүгд ерөнхийлөн захирах газар бүрч хөлөхтэй байлаа. Тэндээс байн бүрэн зэвсэгтэй хүмүүс гарч тал бүр тийшээ яаран явцгаана. Хашаан дотор хэдэн цэрэг моринд их буу хөллөж байна.
Барууны гол хүчний төрөөч баяр гүний цэрэг эвцэгт сэргийлэн суусан бяцхан баг цэргийг бүслэн хаасан тухай мэдээг сонссон цэргийн хороо ангиуд хөдлөхөд бэлэн болсон байлаа. Ардын жоромт цэргийг бүгд ерөнхийлөн захирах газар байрласан байшингийн нэгэн томоохон өрөөнд яаралтай хуралдаан болж цагаан цэргийн довтлогооныг тосон байлдах тухай хэлэлцэж байна. Сүхбаатарын сэтгэл хөдөлсөн бололтой тэнд байгаа хүмүүсийг харснаа эвцэгт миний нөхөд сүйдэж байхад энд хуралдаж байж таарахгүй гэд өндөлзөв. Сөөх мэн эвцэгт байгаа цэргүүд дайн тулаанд явж хашир суусан улсууд болохоор цагаантны бүслэн хаасныг цөм зохиод гараад ирнэ. Баяр гүний цэрэг барууны гол хүчний зөвхөн төрөөч нь. Түүний цаана олон мянган цэрэг их буутаа ирж яваа шүү дээ. Тийм учраас тэднийг эсэргүүцэн сөнөх арга замыг зөв зүйтэй шийдэх нь чухал бидтэй гэж хичээлээр хэлв. Энэ бол ардын намын журамт цэргийг бүгд ерөнхийлөн захирах газрын төшмөл гүн бэлэг сайхан билээ. Бэлэг сайхангаан хэлдэг зөв. Барууны гол хүч Троицк Савск хот руу чиглэх төлөвтэй байгаа. Бид харилцсан нэгт холбоотой байж дайсныг устгах арга хэмжээг сайтар боловсруулах ёстой. Цагаантны эсрэг их хамтын тэмцлийн тухай бидний ярьж тохирсон зүйлийг ягштал баримтлан биелүүлэх ажилд яарвчлан орох нь чухал байна. Эвцэгт байсан цөөхөн цэргийг зогсондоо баяр хүн бардамнан эрдэж одоохон л хяагт руу дайрна. Түүнийг хамгийн түрүүн буццах хэрэгтэй гэж Оросын улаан цэргийн нэг дарга өгөөлөв. Ардын намын журамт цэргийг бүгд ерөнхийлөн захирах газрын энэ яаралтай хурлаар цагаантныг бут нэргэх байлдааны бэлтгэлийн тухай хянан хэлэлцэж, даруй авах арга хэмжээг төлөвлөн тогтоод хурал тарах гэж байтал эвцэг суурингийн хавцаа сэргийлэн суулгасан баг цэргээс дайсны бүсэлтийг цөмлөн гарсан цөөн хүн давхин иржээ. Сүхбаатар тэднийг ирлээ гэсэн чимээгээр яаран гадагшаа гарахад ардын намын журамт цэргийг бүгд ерөнхийлөн захирах газрын төшмөл дарга нар бүгд даган гарлаа. Эвцэгт байсан бяцхан ангийн даамал 10-ны дарга Дэлгэрбат бас бус хэдэн цэрэг шархтсан байв. Тоос шороон дарагдж нүүр хамаан боож гараа эгэлдрэглэн сойсон тэдгээр хүмүүсийг хараад Сүхбаатарын хилэн бадарч "Муусан цагааны хулгай нарыг тэндэн сөнөөх байсан юм" гэж чангахан хэлээд бяцхан ангийн эрэлхэг даргыг сугдан авч мориноос нь буулгахад тэр дарга жанжны нүүрөөд гимшингүй харж "Цагааныхан таанч олоолаантай ирсэн. Бид зогсоож дийлсэнгүй" гэвэл Сүхбаатар түүний цонхгор царайг өрөвдөнгөө харж "Та нар цөөхөнч гэсэн маш их баатар зориг гарган тулдаж цагааны цэргийн дайралтыг зогсоож үлэмж хохирол учруулсныг бид сайн мэдэж байна. Нааша халдаараа ирэх муусан хулгай нарыг ухтан байлдаж даран сөнө. Та бүхэн одоохон цэргийн эмнэлэг рүү оч" гэж тушаав. Баг цэргийн даамал шархтсан нөхдөнд дагуулan цэргийн эмнэлгөөд явлаа. Сүхбаатар хөмсөг зангидан өмнө зүг рүү харж байснаа "Хоёр хүн явуулж цагаантан чухам хаана ирж явааг олж илрүүл" гэж дэрэгдээ зогсож байсан цэргийн яамны байлдааны хилцээний даргад тушаал буулгав. "Халдаараа ирэх цагаантантай тосон байлдах ангиудыг одоохон байлдаанд бэлэн болго. Хороо ангиудын дарга нарыг дууд" гэж Сүхбаатар дахин тушаагаад дотгош орчихов. Байлдааны хилцээний дарга тэргүүн хорооноос 2 хүнийг цагаантныг туршин тагнуулахаар явуулж хотын дотор байгаа хороо ангиудын дарга нарыг дуудуулахаар морьтой илж давхиулав. Хол ойр ямаан бүрээ дунгийн огцомхон дуу хадаж аль хэзээний хөдөлгөд бэлэн байсан хороо салбар ангиуд тус тусынхаа хуаранд жигдрэн жагслаа. Өмөрзөг дайлаар мортсон барууны гол хүчний төрөөч баяр гүний цэрэг эвцэгт сэргийлэн суусан ардын намын журамт цэргийн бяцхан ангийг бүслэн хааж зогсондоо их дэрэмшин тэр чигээрээ хувьсгалын өлгийн хяагт хот руу уулгалан дайрсан боловч угтан байлдсан их жанжин Сүхбаатарын журамт цэрэгт сүртлэн зохиулж баяр гүн хүн шархтан баригдсан ажээ. Баяр гүний цэрэг буц охигдож тужийн арсаар тарж алгуулсан тухай мэдээ барууныг ихэд сандрагжээ. Очирмын зуутынхан битүү ногоон айн дунд төр буудлав. Тэднийг дөнгөж дөрөө мулталж байтал морьт зарлага ирж очирвыг дагуулan явчихв. Цэрэнбат сахлах ногоон дээр завлан сууж тамхи татах зуур цэргүүдийн харвал бүгд л уруу царайлчихсан дуу шуучгүй харагдана. Баруун жанжны их цэргийн төрүүч баяр гүний цэрэг дарагдсан тухай мэдээг
Зуутынхан саяхан сонсоод л ийм ургуур айж төгшин байгааг Цэрэнбат сайн мэдэж байлаа. Улааныхан гэдэг хэр зэргийн хүчтэй дайсан юм бол доо. Лавл гаминтай адилгүй юм шиг байна. Манай Зуут хавар улаан хадны тулалдаанд муусан гамингуудыг ч хуйхалж байсан юмсан. Баяргүн гэдэг сүрхээл хүн бололтой байсан. Цэргүүд нь зоригтой шалмаг, дайн тулаанд олон удаа оролцсон гэж дуулдаж байсан. Улааныхан тэдний хяар цогсон нь үний юм бол осол тойл байна. Бид улааныг цогцоход хайчих юм бол Очиров Орос нутагт очиж бас улааныхантай дайтна гэсэн шүү дээ. Энэ хавьд Орос улаантай сүлбэлтсэн ардын намын Монгол улааныхан бий гэсэн. Тэдэнтэй л хамгийн түрүүн учрах нь. Монгол хүний өөдөөс буу шагаана гэдэг үнэхээр эвгүй юм биш үү? Хэл яриа өөр, шашин мөргөл адилгүй буруу номтон бол юугаа хайрлах вүлээ. Гэхдээ улаантан гэдэг маань шашин төрөөс урвж хар нүглийн замд орсон буруу номын улс гэсэн болохоор тэднийг өрөвдөж хайрлаж болохгүй гэж Богд гэгэн айлтсан. Богд эзэн намайг адислаж буруу номтныг даран сөнөө гэж явуулсан. Би чинь Богд эзний үнэнч цэрэг шүү дээ. Тулаанд орохын өмнө ийм юм бодож сэтгэл хямарч болохгүй. Хүрээнээс нааш ирэх замдаа нэлээд ч олзооллоо. Энэ болох гэж байгаа дайнаас чухам юу олох бол улаантан гэдэг маань хэр зэрэг баян улс юм бол. Цэрэнбат инхүү бодон Очировын явсан зүгөөд харав. Бөглөөхөн морин төвөргөн сонстов. Цэрэнбат толгойн үндийн харвал морин төвөргөн ойртон ойртсоор хэсэг модны цаанаас Очиров давхин гарч ирлээ. Цэрэнбат ажимхан босож түүнийг тосох гэтэл Очиров дэрэгдэн хурч ирээд мориноосоо өсрөн бууж "Зябатоё, манай Зуутыг хэлээд байлдаанд орох боллоо. Оросын улаантны үүр болсон Троицк Савск хот холгүй. Түүнийг байлдан эзлэн" гэвэл Цэрэнбатын зүрх түгтүг зохлон бошуухан тэр хот руу дайран довтолмор санагдав. Зуут морин догж Очиров хашгирав. Цэрэнбат хилэн хар мориндоо шалмхын мордлоо. Очиров Цэрэнбат хоёр Зуутынхаа түрүүнд зэрэгцэн шогшоход Зуутынхан нь дагаж сүүл хөдөлгөв. "Тэр чин том хот уу?" гэж Цэрэнбат асуувал "Аваа хот шүү. Түүнийг эзэлж чадвал олз аривхан олно" гэж Очиров түүний олз ашиг горилсон сэтгэлийг сэвтэхгүй гэж инхүү хэлжээ. Очировын Зуут дайрах газраа сонгож аваад байтал хойноос нь хорооны бусад Зуут хүрэлцэн ирэв. Очиров морой оруулгын ухс хийхэд Цэрэнбатж ухс хийж Зуут нь даган давхилаа. Зуутынхаа хатруулсаар нэгэн гүвэн дээр гарч иртэл цаана нь нэлээд зайтай томхон хотын бараа харагдав. Цэрэнбат Очировоос юм асуух гэтэл гинэт бараг дэрэгдэн шахам олон буу нэгэн зэрэг нижгэнэхэд хилэн харан жолоогоо тогтчин огол харьяаснаа аман дийлцэнгөө буцаа шуугуулахад Батуу юу гэж Очиров муухай орлов. Цэрэнбат мориныхаа амыг арайхийн эргүүлж морой хэд сайн ташуурдав. Буундуу ширүүсэж энд тэндгүй шороо манарч харавтаа олгойдно. Очиров Зуутаан явуулж хариу гал нээлгэв. Цэрэнбат мориноос буун харайхдаа моройч хайхарсангүй эртэнгүүтэл буугаа шагаавал нилээд зайтай ухсан нөхөн дотроос хүний толгой шовлцох шиг болохоор бохоод орчих. Очиров морилзан мөлхөж гараараа даллаж цэргүүдэд ургаш ахиулахыг хичээ. Цэргүүд нь зүрх алдсан бололтой газрын бартаанд нуугдын хөвдөд буудах учир түүний уур хилэн бадарч мориндоо гэж байдаг тэнхээрэн хашгираад босон харайж өдөж цэргийнхээ барьж буй мориныхон цулбуурыг гуд татан авч мордоод ухсхий. Цэрэнбат өндөөж харвал сул тавьсан морин нэлээд зайтай том өхөр чулууны нөмөрт нуугдсан юм шиг зогсож байлаа. Цэрэнбат морио өдөөгүйхтэй гурээ гэж хурайлан дуудсан боловч итгэл тунаа нь өндөр адил шаагих ширүүн сумнаас айсан бололтой дороон эргэцсэн. Цэрэнбатын уур хөрч суманд оногдно ч гэж бодсонгүй байдаг чадлаараа гүйсээр морин дээрээ ирж шалгахын мордоод таравсан сум шиг шуугуулан төдхөн Очировыг гүйцлээ. Очировын царай нэн аимшигтай хүрлийгээд сэлмэн далгасан байлаа. Цэрэнбатч түүнийг дуурайж сэлмэн суулж далаагаад морин давирахад хилэн харн огол харийн дүүлж гүвэний оройдох жалганы ирмэгт тулв.
Өндөөс нь нэг хүнийг сэлмээрийн шарвтал морин нэрчэндээ жалга дээгүр харяан гарч. Эргээд хартал зуутаас нь нэг ч хүн жалганы наад талд гарч ирээгүй тул мориныхаа амийг эргүүлж буцаад жалга дээгүр дүүлэн гарлаа. Зуутынх нь бүгд л газрын уруу зүхтааж харагдав. Очирв хаан яван ч мэдгцэнгүй. Цэрэнбат зүхтааж буй сэргийхэн хойноос давхих зуур та нар чи яаж байна буцаад гэж хашгирсан боловч түүний үгийг сонссон хүн ч алга. Зүхтааж байгаа цэргүүдийн өмнөр харан ороод муу сайн хулчгроод гэж хашгиран нэг хүнийг сэлмээр ширвэх гэтэл гинтэн зам байхаар нь арай зохиж зүрхэлсэнгүй. Муу гөлөг чи уруу татаа зүхтааж байна уу гэж аимшигтай чанга хашгирахад гинтэн түүнийг цул буурдаж дээдэс минь амиа бод очир ноёнтон өнгөрсөн гэж сүртэй нарахгүй хашгирав. Цэрэнбат учиргүй айж хаан байна гэвэл цэргүү даваа зүхтаасан гэж гинтэн давхаан дундаа хашгирчээ. Цэрэнбат учрыг нь сайн олоогүй боловч гинтэнд хөдлөгдөн давхсаар зугцсан цэргэн гүйцэж ирвэл очирвыг сүүдэр шиг дагаж явдаг хөтөч цэрэг нь зуутын даргаан үрчгсэн давхиж явна. Очирвын толгойноос цус асгарч гар нь эзэнгүй мэт санжгнах нь аимшигтай байлаа. Зуутынхан бижигнэлтэн давхсаар хэсэг модон дунд орж ирлээ. Амьд байна уу гэж Цэрэнбат мориныхаа амыг татах зуур асуувал хөтч нь их л гунигтай толгойс гисрэв. Тэд мориноос бууцгаав. Цэрэнбат даргаа тэврэн авч газар аяархан тавилаа. Очирвын нүдэг өлийж огт хөдөлгөөнгүй болжээ. Түүний захиргаанд явсан бурайд цэргүүд их л уй гашуу болж зарим нь нулимс унгаа. Тулдааны сүрт чимээ нижгэн сайрал байлаа. Хаяа их бууны сум тэдний толгой дээгүр сүнгэн өнгөрнө. Цэрэнбат цэргүүдийн харвал нилээд цөөрсөн байв. Зарим цэрэг хайцсан гэвэл дээдэс минь олон хүн халагдсан шүү. Аимшигтай юмтай учирсан. Биднийг дайран ороход улааныхан ойр тулж байгаад их бууны задардаг сумаар буудаж сүйдэлсэн гэж нэг бурайд цэрэг хэлв. Цэрэнбат цэргээс сэм тоолбол 68 хүн байлаа. Ганцхан удаагийн тулдаанд 20 гаруй хүнээ алдсан байх нь гэхээс тунч урамгүй болов. Гэтэл морин туурай тажигнлаа. Бүгд цочин эргэж харвал хорон дарга нь галзуу юм шиг хар хурдаараа давхин ирээд юу хийгээд бөөгнөд байгаа юм улааныхан төрж байна морин доо гэж хашгичв. Манай даамал очирв алагдсан гэж Цэрэнбат Орос Монгол үг холж хутган хэлээд очирвыг заав. Хорон дарга газар гулдаан хэвтэж буй зуутын даргаа саял харж мориноос дэвхрэн бууж очирвын дээрээс өнгийн харж гэрээслэн залбирч сөхрөн сууснаа босож хажуудаа байгаа бурайд цэрэгт хэдэн үг хэлв. Тэр цэрэг Цэрэнбатууд харж таныг зуутын дарга болж цэрэгээ удирдан тулалдаанд ор гэж хорооны дарга тушааж байна гэлээ. Хорон дарга Цэрэнбатын дэргэд ирж мөрийг нь чанхан алгатчихад мориндоо мордов. Цэрэнбат нас барсан зуутын дарга харж санаа алдснаа өөнийг яах вэ гэвэл хөтөч цэрэг нь нулимсаа сэмхэн арчиж гүнзгий санаа алдаад та нар явж бай. Бэ өөнийг энд оршуулж хад хойноос ч ноочи гэв. Цэрэнбат мориндоо мортоход цэргүүд нь ч команд хүлээлгүй мордцгоо. Цэрэнбат тэднийг хөмсг зангидан харснаа намайг дагаад гэж сүртэй хашгиран морио ороолгов. Зуутынхны хойноос нь үгэд уугүй даглаа. Мань хүн нижгэн нүргэлэх тулдааны чимээг чагнан давхиж явахдаа үе загив нөхрөлсөн хүнээ алдсандаа ихэд харуулсаж түүний өшөөг авах юмсан гэж бодохын зэрэгцээ. Зуутын даамал болж хойноосоо олон хүн дагуулж хаад салхисүрэн давхиж ширүүн тулдаанд орохдоо омог нь улан бадарч энэ чигээрэл улаар нь дайрч улаантныг бүгдийг яар зөхнө гэж бодож байсан билээ. Түүний зуутын жишээгээр бусад зуутууд ч дайралтанд орж газар хөдөж байгаа юм шиг олон цэрэг хойноос нь бижигнэлтэн давхсаар ойртоход уламж зориг орж байдаг тэнхээгээрээ уухаа хашгиран саяхнаас барьж сурсан сэлмээрээ хураайлан даллав. Ийхүү улаан галзуу юм шиг давхсаар нэгэн гүвэн дээр гарч иртэл нилээд холхын жижигхэн суурин харлаж бараалан утаа май савсаж харагдав. Цэрэнбат гүвэний цаад руу тонгохдоо эргэж харвал зуутынх нь гүвэн дээр араалдан гарч ирэхээр тэднийг ч хүлээсэнгүй мориндон ташуурөгч ухс хийлээ. Газар ирээлжлэн жирэлцгийг бодоход их л хурдан давхиж байгаа бололтой. Өмнө хажууд нь бөөн харуутаа усаж газар дэлхий дөргөн чичрэх шиг санагдана. Их баг олон өнгийн буун дуунд чиг төжрөн юу ч үл дуулгана. Гэсэн ч улаантан чухам хаанаас буудаад байгааг нь мэдгдсэнгүй. Цэрэнбатын ухаан санаа нь бараантан харагдаж байгаа тосгонд л хамгийн түрүү хүрэх юмсан гэсэн ганцхан зүйл эргэлдэнэ.
Тэгтэл морин таварцаглан толгоогоор газар хатхан тонгорох шиг болж төө тэнд нүрээрээ харуулдан унжээ. Тэрхэн үед суманд өртөв бололтой гэж санаад хөл гараан хөдөлгөж үзвэл зөв зүгээр байсанд босон харайж сайн унаанасаа саллаад одоо яадаг үлээ гэж бодоод ийштэйж харлаа. Хилэн харан нилээд зайтай зогсож байхаар нь ихэд баярлан гури гэдгүй ихэд морин толгой хаялан шогшиж ирлээ. Мориндоо шалавхан мордоод ирсэн зүг рүүгээ харвал зуутаас нь нэг ч хүн харагдсангүй. Давж ирсэн гүвэнэ оройд олон хүн шаваралдан байлаа. Аимхай манднууд яагаад хоцорсон бол гэж амандаа хараагаад зэргүүдээ гараараа далсан боловч нэг ч хүн нааш хөдөлсөнгүй. Суйрингаас их буугаар буудаж байгаа бололтой ойрхон сум дэлбэрч утаашроо тоосвосно. Суйринч нилээд ойр харагдана. Зуут нь зүрх алдан шавааралдаж байгаагүй байж бас тийм ойрхон биш байв. Энэхэн үед жухам хаашаа явах вэ гэж эргэлзэж байтал морин огол харийн шурт хийв. Зогсож байсан газар нь их бууны сум дэлбэрч харавтаа бүрхэн авчээ. Итгэлд сайн морин ийхүү өглөөс аварсныг Цэрэнбат анхандаа ухаарсангүй. Улаантнууд түүнийг хөнөөх гэж ийм буудаж байгааг мэдмэгц морио хэд сайн оруулгаж зүүхэнтэй нь харагдсан хэдэн том чулуун донд хариалхан оржээ. Морьтой хүнээс өндөр үхэр чулууны ард нуугдсхийн ийш тийш сайдрахарлаа. Улааныхан суурингийн дэндээс зуутан байгаа гүвээр их буугаар байн буутах нь тодхон ажээ. Их бууны сум толгой дээгүүр нь дуу шуугаантай өнгөрөх нь мэдэгдэнэ. Цэрэнбатын амь хорогдож байгаа хэсэг чулууны орчим бууны сум тусахгүй байлаа. Цэрэнбатынхөө ганцаараа хоригдсондоо баахан ичиж бас нөхдөө зүрхлэн ирсэнгүүд зэв нь хурж байсан боловч гав ганцаар суурин ойд дайралтай нь биш гэж бодоод зуут ойдоо шүүг олов. Өмнө хойно нь их бууны сум тесрэн. Хар морин сумнаас зайлж яваа бололтой ийш тийшээ огол хараа. Ийхүү шаагийн шүүгэх сумын дундуур давхсаар гүвэнэ оройд гарч ирэхэд хорооны дарганд тосож ирэв. Танай зуутын баатарлаг замаар бусад зуутууд арилтанд орж энэ гүвэн дээр байсан улааныг хөөж зайлуулж эзэлж авлаа. Суурин руу шууд дайрах гэтэл дайсан тэндээс их буугаар буудаж манай давшилтыг саатууллаа. Ширэн галын өөдөөс бас хамаагүй дайрч болдгүй юм. Дайн тулаанд зориг зүрх их үүрэгт ажигласан баатар зоригийг ганцхан ширхэх сумал тасалж орхино. Хойн чин 100 хүн дагаж яваа гэдгийг үргэлж санаж тулдаанд самбаатаа тэднийг удирдах нь чухал гэж анхааруулжээ. Хорон даргийнхаа ийхүү ярьсныг хөтчин үг гэлгүй Цэрэнбатад орчуулан хэлсэн юм. Цэрэнбат инэв хэлсэн боловч юу ч хэлсэнгүй. Цагаан цэргийн энэ хороо гүвэнэ ингэрт нууцхан байрлсан тул аюул баг байлаа. Таамгаар буудсан их бууны сум хаяа ойролцоох нь дэлбэрнэ. Хорооны дарга Цэрэнбатын хажууд сууж дашмагтай архинасаа өгөөд шингэж буй нарыг ширтэн маргааш өглөө тосгоныг дайрна гэвэл өнөө шөндөө дайрвал яасан юм гэж Цэрэнбат асуув. Хорооны дарга толгой сэгсэрч улааны ямар хүч тэнд байгааг мэдэх хэрэгтэй. Манайхаас илүү зэрэг байвал хохирол их үзнэ гэж хэлчихэд өөр тийшээ явжээ. Цэрэнбат өлөн байсан учраас уусан архиндаа мансуурч нүүр нь бадарч газар тэрийн хэвтэв. Нойр нь хөрч нүд нь анилтна. Тулдаан зогсон бололтой буудалцах нь намдав. Удалгүй шүн болж эргэн тойрны уулс харлан сүүмэлээ. Нэлээд хол буун дуу гарна. Тэнд тулдаан зогсоогүй янцтай. Цэрэнбат холхон болж байгаа тулдааны чимээг чагнаж хэвдэж байхдаа босод зуутаас төрүүлээд тэр тосгоныг эзлэх юмсан. Олуулаан бол ядахтаа ол зашигч багтна гэж хомхой сэтгэл нь хөдлөөд болдгүй. Зуутаас сэмхэн аваад явбал болохгүй болов. Шинийн харанхуйгаар далимдуулан зэгсэн сүр бадарган дайрвалж учир биелсэн гэж бодоод хөтөч цэргэн дуудав. Тэр дуу цөөнтэй үнэнч хөтөч өөрийнхөө туслах болгохоор шийджээ. Чи одоо миний туслах болсон гэвэл хөтөч нь ганц ч үг дуугарсангүй. Манай зуут өнөө шин суурин эзлэн цэргүүдэн дагуулад миний хойноос яваарай гэж тушаагаад сэвхийтэл мордож гүвэний хойд руу буулаа. Нилээд явснаа эргэж харвал цэргүүд нь харлан бараалан айсвэ. Тэдний гүйцэж ирэхээр нь тоолж үзвэл 61 хүн байв. Очиревыг алдснаас хойш бас 10 шахан хүм хорсон ажээ. Цэрэнбат суурин тийш зааж манай зуут өнөө шин тэр суурин эзлэх тушаалтаа гэж товчхон хэлээд
Зэрэгэ хоёр хэсэг болгож нэг хэсгийг нь дагуулan нөгөө хэсгийг нь шин туслагтаа хүлээлгэж өгтөө. Энэ хүн миний туслах болсныг бүгдээр мэдэж үг тушаалыг энэ чандлан биелүүлж бай гэж хэлв. Тэгээд суурин тийш чимээ гаргалгүй явлаа. 21-р хэсэг төгсөв.